Сайн байна уу? Ингээд кино залангийн нэгэн шинэ дугаар нэгийг хэлж байна. Энэ удаагийн дугаар та бүхэндээ маш сонирхолтой кино буюу бид бүгдийн ихэнх нь мэдих In the Mood for Love хэмээх хайрын сэтгэл киног онцолж байна. Уг кино маань 2000 онд гарчсан романтик драма төрлийн бүтээл юм аа. Вонг Кар-вай гэж хүн одоо зохиолын төвчний найруулан давхар продюсераар ажилласан. Зураг авалтын тухай гэх юм бол Хонконг, Франц хэмээгийг шингээж хийсэн гол дүрүүдийн хэв маяг амьдарч байгаа байр орчноос нь харагддаг. Тус бүтээл нь альбом бусаар Вонг Кар-вай найруулагчийн 3 бүтээлийн 2 дахь хэмээн тооцогддог. Эхнийх нь Days of Being Wild гэх одоо 1990 онд гарч ирсэн ийм кино, харин 3 дахь нь бол 2046 хэмээн нэрлэгдсэн 2004 онд гарч ирсэн ийм бүтээл байдаг. Хамгийн анх Канн кино фестивал дээр 2000 оны 5 сарын 20-ны өдөр нээлттэй ижсэн бөгөөд гол дүрүүд жүжигчин Тони Линг тухайн фестивалаас шилдэг эрэгтэй гол дүрийн жүжигчний шагналыг хүртэж байсан түүхтэй. Ил бүтээлийг романтик хайрын түүхээс илүүтэйгээр ухамсарт хүмүүний эмгэнэлт хайрын түүх гэвэл цогтой. 2016 оны BBC телевизэн явуулсан судалгаанд 177 кино шүүмжлэгчд оролцсон байдаг ба тэдгээр шүүмжлэгчдийн гаргасан хариунаас үзэхэд 21-р зууны хамгийн шилдэг их тодтолтой кинонуудын 2-р байранд бичигдсэн байна. Тэрхүү судалгаанд оролцсон нэгэн шүүмжлэгч ингэж хэлсэн байдаг. Өмнө нь хизээч гарц хүсэл хоёрыг олон төрлөөр үйл хөдлөлөөр үзүүлсэн ийм киног үзэж байсангүй хэмээн хэлсэн нь яг онц хэлсэн мэт санагдав. Киноны үйл явдлын тухайд хэм бол 1960-аад онд BBC-д тасан Айжмар сэтгэлэн татагдж буй Иримийн харилцааг өгүүлнэ. Дөнгөж нүүж ирж буй хөршүүд нь хөл хөдөлгөн ихтэй. Эд тогшлыг нь зөөж буй хүмүүс нь хольц сосноос болоод гол дүрийн хоёр мань анх талцжээ. Тэдний эхнэр нөхрүүд нь банкертэй байдаг ус үүдэн хоорондын харилцаа нь хүртэл хөрж мөн мэдэгддэг. Гол дүрийн эмэгтэй нарийн бичиг гэдэг. Харин даруухан офист бичгийн машин товшин суух ноён бол Чоу. Тэрээр дуу чимээ дүүрэн хэвлэлийн газарт ажилладаг байв. In the Mood for Love кинон 15 сар үргэлжилсэн урт төвөгтэй саад бэрхшээлтэй зураг авалтаар бүтээгдсэн байна. Уг кинон Вонгийн одоо өмнөх кинодын зардлыг нөхөхөд хялбар хэрэглэгдэхүйц түүх байхаар зорж байсан бөгөөд түүний импровизийн хэм маяг зураг авалтын өрөөнд цохиолыг хэтрүүлэн дүрслэх хандлагатай байсан нь студиуд маш их зардалтай байсан тул Вонг өөрийн гүрдийн хэм маягт иргэн хурдан орсон байна. 1960-аад оны Хонконгд In the Mood for Love киноны уур амьсгал нөхцөл байдал нь Вонгийн хувьд хэдрэхи хувийн ач холбогдолтой байсан. Тиймээс тэрээр бага насныхаа хотын гудамжуудыг цохиомлоор сэргэн босгохын тулд тусгай эффект эсвэл студийн дууны тайз ашиглахаас татгалцсны үр дүнд production багийнхан тухайн үеийн дуруулан алсын хараатай архитектур сэтгэл санаанд нийцгүүц ойролцоо газруудыг хайж явсан байна. Гадаа зураг авалтуудын ихэнх хэсгийг Тайландын Бангкок хотын хороллуудаас авсан байна. Хонконгийн хурцтай бөгөөд байнгын шинчиллийн улмаас хуучин дурсгал газрууд нь аль 1960-аад оныхтой төстэй байсангүй. Мөн Вонгийн алдартай импровизийн хэм маяг нь улс төрийн агуулга ялангуяа социалист нийгмийг шүмжлэх хүсэл эрмэлзэл дүр төрхийн улмаас тэд Бээжинд соёлын хувьсгалын зураг авалтын эрхийг авч чадаагүй байжээ. Зангид бүгдээр үргэлжлүүлэн гол дүрүүдэд танилцуулъя. Сули Зин буюу одоо хатагтай чангийн дүрд Меги Чен. За тэрэр бол 1964 оны 9 сарын 20-ны өдөр мэдлсэн Хонконг жүжигч юм лээ. Меги Чен гэх британ болон Хонконг усуудыг дамнан өссөн байдаг. Түүний карьерийн оргил үе нь 1980 оноос 2000 оны хооронд байсан ба тус үедээ энэхүү алдарт бүтээл тоглон өөрийн дүрийг кино урлагийн салбарт мөнхөлсөн нэгэн. Багдаа Happy Valley хэмээх илүүдтийн явдаг каталог сургууль зурдаг байсан байна. Тиймээс тэдний гэр бүл нь Мегиг 8 настай байхад нэг Британи улс руу цагаашлахаар болсон ба тэрээр 18 настайдаа буцан Хонконгд амралтаараа ирсэн ч загвар өмсгчөөр ажиллан үлдэхэр шийдсэн байдаг. Энгийн загвар өмсгчийн амьдралаар амьдарч байсан тэрээр кино урлагийн салбарт орж ирвээ. Тэрээр алдарч жүжигчин Джеки Чаны хараанд гээхэн өртөж улмаар 1985 онд цагдаагийн түүх хэмээх нэд бин кинонд дүрвтээсэн байдаг. Меги 1998 онд Оливия Асайс гэх Франц найрлагчтай гэрлэн 2001 онд тус тусын замаа хөөсөн байдаг. Ийхүү 2007 онд Герман архитектор Оли Шерентэй болцож байгаа юмсэн ч 2011 онд сал дээр дуусчээ. За одоо дараагийн жүжигчин бол Тони Линг. Тэрээр Чоуан нэг төрт тоглосон билээ. Тони Линг жүжигчин бол 1962 оны 6 сарын 27-ны өдөр мэндэлсэн юм хүн байгаа. CNN-ийн телевизэд шалгуулсан Азийн бүх цагийн шилдэг 25 жүжигчний нэгээр нэрлэгдсэн байдаг. Вонг Кар-вай найруулагч 1994 оны Chungking Express, 1997 онд гарч ирсэн Happy Together, 2004 онд гарсан 2046 нэртэй бүтээл, за мөн 2013 онд гарч ирсэн Grandmaster болон өнөөдөр ярьж буй бидний In the Mood for Love гэх зэрэг бүтээлүүдэд дүрвтэйсэн. Хамгийн сүүлд тэрээр бол 2021 онд гарсан Marvel-ийн ээлж нэгэн бүтээл болох Shang-Chi and the Legend of the Ten Rings кинонд бол тоглосон. Түүний багнаас нэлээдгүй хүнд байсан бөгөөд гэр бүл нь санхүүгийн асуудалтай байжээ. 8 настай байхад нь аав нь мөрөдөд тоглоом донтон гэр бүлийн орхин явсан түүний зан чанарт ихээх нөлөөсөн хэд болно. Тэрээр нэгэн эмэгтэй дүүтэйгээ ээжтэйгээ гурлаа амьддаг байсан байна. Ойр дотны хүмүүсийг нь хилж байгаавар тэр нилээдгүй чимээгүй бодлогошронгүй хүүхэд байсан ч урлагийн замлан түүний зан чанарыг өөрчилж чадсан. Ээж нь хүүхдүүдээ ямар тутахгүй гэсэндээ хувийн сургуульд явуулдаг байсан ч 15-наас өрмөгцөө санхүүгийн хүндрэлээс үүдэн тус сургуулиас гарсан байдаг. Сургуулиас гарсны дараагаар тэрээр төрөл бүрийн ажлыг хийсэн ба түүний анхны ажил
чинь авга ахынхаа хүнсний дэлгүүрийн худалдагч байв. Тинхүү 16 нас хүрэн тэрээр ирээдүйн жүжигчин комедиан Стивен Чоутай танилцсан найзуд болсон байдаг. Стивен Чоу бол Тоник одоо жүжигчин болохот нь ихээхэн нөлөөсөн юм хүн байгаа. Кинонд хамтран тоглосон Мегигийн талаар ингэж хэлсэн байдаг. Меги хамтран тоглоход үнэхээр юм бэрх хүн. Бид нэг их цагийг хамт өнгөрүүлээгөөс болоод бидний хооронд нэг тийм үл мэддэх зүйл байсаар л байсан. Би түүнийг харах болгон түүний талаар ямар нэгэн шин зүйлийг мэдэж байсан гэж ярьж байсан. Гол дөрүүдийн хувьд тэдний ихтер нөхөр нь хэрхэн Яник Амаргийн далд толботой болсон талаар таамаглаж байх ёстой би бидээ айжмар татагддаг. Гэтэ энэ хүү кинонд Яник Амаргийн үзэгдэл огт гарддаггүй. Хайр, гэмшил хоёр нэгэн зэрэг тэдний сэтгэлд байгаа нь хүний мөн чанар байгаагийн илэрлийг харуулдаг. Тэд гэрэлсэн хэмээх үннээсээ зүгтааж чадсангүй. Хоорондоо хайр, хүсэл тэмүүллийн нүдээр ширтэгч хуршуудын харснаас үргэлж хэмээн. Бусдын хил ямнаас зүрхшээж, ёс зүй, нийгмийн хэв хэмжээнд түлхэцээр тэдний хайр анханасаа л хоройтой байж тээ. Тэдний түүх нэгт намбай дарааллаар өрнөж баг мөрөөдлийн шинж төрхтэй бөгөөд тэд хамтдаа эхнэр нөхөр шигээ галзуу хайр дурлалдаа шатаж өмөд дүрүсгэн романтик хайр дурлалын нүүр царай болж хувирн үргэлжилдэг. Энэхүү мөчүүдийг дүрслэн харуулсан сцений хамгийн тод дүрслийн нэг бол гэрэлтүүлэг. Эдгээр бүх үед гэрэлтүүлэг нь үнэхээр гайхалтай байдаг. Ихэнх үзэгдэл нь ихэвчлэн шүний нүмер дор явагддаг тул намуухан агаад хурц байдаг. Шүнийн ээлжинд ажилласан хэмээх эхнэрээ авах гэж эрт очоод эрт тарснаг нь мэдэх чоо хан налан үзэгдэх ба гэрэл муутай тэр гудамжинд түүний бараан сүдэр тодон харагдана. Ийм төрлийн гэрэлтүүлэг нь орчныг бүрдүүлж үзэгчд төрөхөд үнд суурь болдог гэхэд болно. Сэтгэлийн хөдлөлийг нарийн илэрхийлэл бие махбодын хорцнол байдлыг шууд утгаар нь харуулснараа энэхүү бүтээлийн гэрэлтүүлэг маш онцлог болсон. Уг найруулагч нь 1958 оны 7 сарын 17-ны өдөр мөндлсөн Хонконгийн найруулагч зохиолч продюсер юм. Тэрээр 3 хүүхэдтэй айлын хамгийн бага нь бөгөөд түүний аав нь далайч нь ээж нь жирийн нэгэн эцэгтэй байжээ. Вон Карвай ээжтэйгээ кино театрт орж төрөл бүрийн кино их үздэг байсан түүний кино урлаг хэмээх их салбар руу эргэлт буцалтгүй оруулжээ. 1980 онд Хонконгийн политехникийн их сургуульд график дизайн чиглэлээр суралцсан төгссөн тэрээр уран бүтээлээ төрүүлдэг хэлбэр нь ямар ч үг скриптгүй биеийн хилэмжийн үйлдэл байдаг. Уг найруулагч нь үүний гаргууд эзэмсэн нэгэ. Найруулагчийн бүтээсэн бүхэн цаанаал нэг хүнд төрөл бүрийн мэдрэмжийг өгөхөөр байдаг нь үзэгчдээ үргэлж гинтийн билег болж чадсан. Вон Карвай найруулагч Шанхайд мөндлсөн ч Хонконг руу гэр бүлийн амт нүүсэн байдаг. Тэрээр анхандаа телевизийн самгийн дур бичдэг байж хагаад 1988 онд Astir Go By хэмээх киног найруулах боломж гарч ирсэн. Ийхүү тус бүтээл нь амжилт болон түүний цаашдын найруулагчийн карьер амжилт дүүрэн эхэлжээ. Кион дээр гол дүрүүд маань ховц зэрэглэлээр эхнэр нөхрийнхөө талаар их зүйлийг мэдэж авдаг. Цохиолын гол эргэлт бол Сөв Чүү хоёр хоолны газар анх уулзж бивээсээ хувцлын талаар асууж байгаа явдал юм. Чөөв суугаас төрөвч хаанаас авсныг асуухад Сөв Чуугаас зангиа асуу. Аль аль тохиолдолд тэдний эхнэр нөхөр нь Японд бивээтэйг ижил төстэй зүйл худалдаж авсан. Ингэснээр тэд өөрсдийн эхнэр нөхөр хоёроо амаргийн холбоотой байж магадгүй гэсэн хардлага ийхүү баталж авна. Үүний өөр нэг жишээ нь Суу өөрийн дарга нууц амаргаасаа бэлгэн давсан зангиг зүүж байгааг анзаарсан явдал юм. Хувц нь харилцааны шинж тэмдэг болохоос гадна дөрүүдийн талаар маш их зүйлийг хийж өгдөг үлээ. Сувгийн хэнцэр үндэсний нарийн хэдтэй Чипаун одоо түүний уламжлалт үнд цүсийг тусгадаг. Чипаун хятад эмэгтэйчүүдийн өмсдөг уламжлалт хувц бөгөөд бариу өндөр хүзүүдэд бол түүний хөдөлгөөний хязгаарлагч тэрээр дэгжин байдлыг хэмтэлдэг тул ямар ч тохиолдолд өдөр бүр өмсөж мөн харагдана. Толноос толинд ойн тусах үзүүлэлт нэг ихэнх чамин харагдаж байсан. Киноноос харахад чухам ажиглагчийн байр сууриас харах мэт энхүү хэсэг нь шууд илэрхийлж үл болох далтхан харилцааг бүр эс бөгөөс байнгын тэдний аж хуршуудыг төлөвлөсөн байж Улаан өнгө ихээхэн дамгаалж харагдсан сүулдэ бүр донтуулах шиг санагдсан. Гагцгүй хайр дурдал гал халуун сэтгэлийн бэлэгдэл ил өнгөн дөрүүдийн сэтгэл хөдлөл мэдрэмжийг шуудхан илтгэн харуулдаг. Энэ аль хэдийн болсон эхний алхмыг тэнч хийсэн хамаагүй. Тэднийг эхнэр нөхөр нь хэрхэн харилцаагаа эхлүүлсэн талаар таамаглан жүжигсэний дараа Чоуин хэлдэг. Тухгүй байдлыг эмтэж аргадах мэт хэлсэн түүний үг нь харин Сууг бухимдуулж орхидог. Чоу өнгөрснийг орхих талаар санал дэвшүүлэхэд Сууг тэгж чадахгүй байгаа ба үүндээ ямар нэгэн гарц олохын тулд буруутныг хайж буй асуудал байна. Киноны нэрний тухайд хиттар Хуан Янг Нихао хэмээх бөгөөд энэ нь одоо дэлбэлтийн үе эсвэл цэцэглэх жилүүд хэмээн орчуулагдах ба хятадын метафороор бол одоо богинохон залуунаас гоо үзэсгэлэн ба хайр гих утгыг өөртөө агуулж байдаг гэж. Хятад нэрийн санааг ижил нэртэд дуунаас идэвлэн ийхүү өгсөн байна. Харин англи нэрний тухайд хэм бол I'm in the mood for love хэмээх дуунаас өгсөн гэдэг. Хоол бол in the mood for love киноны чухал хэсэг юм аа. Хүмүүс хоолоо идэхдээ хэрхэн цугдралдаг. Гэхдээ нөгөө талаас хоол нь сүд нэг хэсэгэнд байгыг хүсээгүй нийгмийн хяналтаас өөрийгөө холдуулах боломжтой шалтгаан болж байгааг харуулдаг. Вон Карвай найруулагчийн бага насны Хонконгийн нийгэмлэгүүдийн онцгой шин чанар байгаа. За ингэж бүгдээр үргэлжлүүлэн киноны хөгжүүлэлтийн талаар дэлгэрэнгүй танилцъя. In the Mood for Love кинон одоо маш их урт хугацааг тулан бүтээгдсэн. 1990-д онд Вон Карвай найруулагч Chungking Express, Fallen Angel гэхмэт өөрийн алдартай бүтээлүүд дээр ажиллажсан нэлээдгүй шүүмжлэгчдээс өндөр үнэлгээнүүдийг авсан Гонконгт бол маш өргөн нөлөөлтэй хүн байсан. Тэрээр тус дурдсан кинонуудыг бүтээснээс дараагаар A Story of Food хэмээн нэрлсэн Гоймонго нууцаар хаван гэдэг эрэгтэй эмэгтэй хүмүүсийн талаар кино бүтээхээр дотроо төлөвлөж байсан ч энэ аажмаар In the Mood for Love кино болсон байдаг. Ийхүү тэрээр Гонконг зураг авалтаа ихэр төлөвлөж байсан санснаар юусан болсонгүй. Хотын үзэмж, төрхөн 1960-аад онд байсан
байснаасаа тис өөр болж. Найрлагчийн гол зорилго нь өөрийн дотн мэдрэгдэг зүйлсийг кинон шингээх болон зарим түүхийн зүйлсийг агуулах байсан. Хонконг усад зурга алтаа хийсэн гэдэг зарим зүйлс үнэхээр болохгүй байсан тул арай хөгжиж амжаагүй байсан. Тайландд очиж зарим зурга алтыг хийж гүйцэтгсэн байна. Харин хэсэгэн зурга алтыг Сингапур, за мөн киноны сүүлчийн зурга алтын хэсгийг бол Камбож улсын Angkor Wat хэмээх газар хийж дуусгажээ. 15 сарын хугацаатаа үргэлжсэн зурга алтын жүжигчд төвчээртэй хийж дуусгасан үнэхээр бахархмаар. Найрлагч Wong нь тухайн үеийнхээ цаг хугацааг маш тод дүрсэлдэгэ. Бангкок хотын хуучин хороолуудыг дахин бүтээгдсэн 1960-ад оны Хонконгийн Францаас тусгаар тогтнолоо зарласнаас хойш 13 жилийн дараа Charles de Gaulle Камбожид ажиллаж үү бичлэгийг тоглуулдаг. Гол дүрэс зан чанар үнд зүйл зэрэгээрээ эрс ялгарх туслах дүр. Чоугийн Хонконгт дох сонины амтрагч мөн одоо Сингапурын өдөр тутмын сонинд ажилладаг Пинг нь Чоугийн хувьд чухал ачаалт бүтэлтэй дүр ээжээ. Пинг бол одоо мөрөдөд тоглох бэлгийн хайрцанд орох арх ух дуртай хедонист юм. Тэрээр үйллийнхээ бүр дагаврыг өөрт нь тохиолдох хүртэл санаа зовдгоо бөгөөд хувийн асуудал олон нийтэд илэхдээ огтхонч төгшөөдгөө. Чоу Пинг нар ихэвчлэн ажлынхаа ойролцоох нэгэн зоогийн газарт үдийн хоолой идэх бөгөөд тэд амьдралынхаа өөр өөр хим маяг арга барилын талаар ярилцсаар өнгөрнө. Киноны эхэнд Пинг үнэмлэхээ барьцаанд тавьж авсан бие үнэлгчид мөнгөө эргүүлэн төлөхийн тулд Чоугоос мөнгө гуйжугаар гарддаг. Төлбөрийн төлөөгөө өнөөх авсан хүүхэд нь үнэлгийг нь олон нийтэн дээр даллаж мөнгө өгөхийг шаардсан талаар жишмчгүй үгэлдэв. Пинг нэр хүндтэй тийм ч их санаа зовдгоо бөгөөд нууцаа хадгалаад байх нь сонирхолгүй. Чоу уулын өрөө дээр гарч модны олцгийг жижиг нүхээр сийлж нууцаа шимнэж нүхийн шавраар дүүрэх уламжлалтай аргыг тайлбарлахад Пинг ямар их зовлон би зүгээр л унтчмаар гэж хариулах нь үүний илрэл болдог. Энэ нь бол одоо хоржоо нөхцөл байдлуудыг үг кинонд их л ёжтойгоор шингэж өгснэг бид хүн харж байна. Суу бүсгүй ноён хоогийн нарийн бичгийн даргаар ажилладаг тул түүний хувийн болон ажил хэргийн уулз зохион байгуулах цаг товлох ажлуудыг хариуцдаг. Суу бүсгүй одоо ноён хоод ихнэр нууц амрах хоёртойгоо болцоход нь тусалж утсаар аргалж түүний өмнөөс хоёр эмэгтэй бэлэг авч өгч байгаагийн хамгийн юугт нь түүний өөрөө нөхөртөө хоордогдож буу явдал юм. Тэр ч байтугай нөхрөө хоогийн ихнэр нууц амрах хоёрт нь бэлэг болгон фонос гарт цүнх авч өгхийг хэлж нөхөртөөгөө хойлонд нижлүүнгийн цүнх авч өгөх талаар инээлддэг. Гисэн идэж суу нөхрийнхөө үнж ус байдлыг мэдсэний дараа ноён хоогийн хоёрдмал харилцаанд туслах нь түүний үед илт хэцүүхэн болж өрдөг. Хатагтай сүүн үн. За энэ бол одоо сүүгийн байр дүрэлсдэг айлын эзэгтэй байгаа юм. Сүүг одоо байрнаасаа гадуур маш их цагийн өнгөрөөж гэртэ оройтож ирж бүг мөн гэртэ амьддаг бусад эмэгтэйчүүдтэй огт харьцдаггүй болохыг анзаарав. Энэ Суу Чоу хоёрын хувийн нууцыг хадгалахын тулд Чоугийн төрөлсөн хоёр дахь байранд тулааны урлагийн цуврал дээр ажиллаж гисний дараа юм. Нууц орон сууц нь кинонд нэвч ингэсэн давхар амьдралын шин хүсэл шинээр эхлэх зүүн сонгийн бэлэгдэл ажээ. Хатагтай сүүн үн. Сууд одоо залуудаа өөрийгөө чаргахын зөв гэж хэлсэн түүний хит их зүйл хийхгүй байгыг сануулдаг. Суёны өнгө айсан түүний өг болон бусад хуршууд нь суу гэрэлтээс гадуур ямар нэгэн буруу зүйл эсвэл зогсгүй үйл хийж байна гэж сэжиглэж байгааг харуулдаг. Тэрээр сууд ингэж хэлдэг. Нөхрөө ирээдүйд тийм их аялахгүй байх талаар зөвлөж хэлдэг. Энд инээлттэй зүйл бол одоо сууг нөхөр нь хуурч байгаа бөгөөд суугийн ёс суртахуун маш хатууд бол гэрэлтээс гадуур илүү ажралтай амьдарч болох гэдгийг мэдэж байгаа ч эр нөхрөө өрхөж түнд урахаас татгалздаг. Иймд үзэгч талаас суугийн нөхөр үнэнч бус гэдгийг мэддэг ч хатагтай суу нь энэ талаар огтхонч ойлгоогүй гэдэг нь үнэхээр утгагүй бас бачимдсан байсан. Харин сэтгэл кинонд Японы хөгжмийн зохиолч Шигуро Юмебаяши гэж хөгжмийн зохиолчийн хийсэн Юмичи хэмээх аяг айцуулгыг ашиглажээ. Уг хөгжмийн зохиолч мэн кинон зөрүүлж энэхүү дуу бичсэн байдаг. Дуу бүр нь кино дүрийн хөгжилд шингэсэн гэлтэй. За мөн Хуан Янде Нян Хуа гэсэн нэртэй дуу нь ганц арлын үеийн алдар дуучин Жоу Сюаны дуу юм а. Эдгээр дуунууд нь сэтгэлийн байдал дүр зургийг инхүү илэрхийлж кинон дээр шингэн зөгцсөн орсон. Уг кино маань орчны нөлөөллөөр уур амьсгалыг бүрдүүлсэн. Киноны эхлэлээс Чоу Сүү хоёр тун ойрхон амьдарч байдаг. Найрлагч Вонг одоо 1960 онд Хонконг, Шанхай шилжүүлэн суулгах орон нутгийн хөдөлгөөнийг бий болгож, орон нутгийн кантонинчуудын соёлоос тусгаарлагдсан гэр бүлүүдийн сүлжээг нэгт нямбай дүрсэлсэн. Нарийн үүдний өрөө хөл хөдөлгөөн ихтэй жочны өрөө мөн галтаагаа нууц хадгалах хувийн эсвэл ноогдмол амьдралтай байх нь хэцүү болохыг онцолж харуулж байна. Үнэхэрийн онцлог байсан. Нууцлах нь киноны гол сэдв бөгөөд тэдний амьдрах байрны давчуу байдал нь байнга хяналт тавих мэдрэмжийг илтгэдэг. Хонконгийн орон сууцны барилга, гудамж, хөндөй хотын бачимдан сцен, киноны төсгөлд Angkor Wat-ийн өргөн цар хүрээтэй сценээр солигддог. Ариун сүмийн хоосон байдал нь Хонконгдох нягт дүрсэн хороолуудаас огт өөр илүү тайтгарсан тайвшрыг мэдрүүлнэ. Гагцгүй тэнцэл чоо бүхий л нутсаа ханны хонгорхой шивнэн шороогоор дүүргдэг. Яг л бүхнийг буушлах мэт. Өлөрч одсон он жилүүд харч чадахч хурч үл болох тоостой цонхн цаана оршин. Киноны төгсгөл гарах энэхүү ишлэлэн дурсамжийн тухайл өгүүлдэг гэсэн үг. Дурсан санах нь сайхан ч ахин бүтээж чадахгүй тохиолдолд хамгийн үнэтэй зүйл ажгаа. 3 жилийн дараа Чоу болон Сөгийн хувьд бивинэ сангалсан хуучин байранд хайж ирдэгч азгүй хүү тохиолдлоо зүрдэг. Үүний дараа Чоу ганцаар сэтгэлдэх бүхний ариун сүмний дунд өвүүлгч шиг болсноор эцсийн сцен дуусна. Энэ хүйл кино өвүүлгч ба үзэл бодлын төвд Сүү ба Чоу дээр хэт төвлөрсөн харагддаг. Драматик нухацтай өнгө аястай протагонистүүдийн хувьд гэвэл Чоу ба Сүү нар бол ямар нэгэн уламжлалт антагонист бол байхгүй. Гол дүрүүдийн баатрын эсрэг буюу сэтгэл зүй гэвэл нийгмийн дарамттай уламжлалт үнцэн хэдэл болно. Уг киноны гол зангилаа бол хууртагдсанаа мэдсэн үеэс эхлэх ба хэрхэн ийм зүйл тохиолдсон талаар олж мэдэх гэж явах үедээ
нөхөрлөдөг. Мэгги Чэнг Тони нарын дөрүүдийн эдрэтэй сэтгэл хөдлөлийг туйлын итгэл үнэмшилтэйгээр илэрхийлж, тэднийг маш зохиомжтой атлаа бүрэн үнэмшилтэй болгож чадсан ийм л хөтөл юм. Хайрын сэтгэл, оюун ухааны идэвхжүүл зүрхний үцийг татдаг кино зохиолдох субъектив байдлын нээлт хизээч юм тансаг байдлаар гарч байгааг үлээ. Ингээд дараагийн кино залангаар илүү сонирхолтойг нь орох болно. Тэр бол түлээж байгаа юм.